Барилгын материалын үйлдвэрт ажиллаж байгаа хүн барилгачин биш байхгүй юу? Тэнд бол AI хэрэгтэй. Програм бичих хэрэгтэй. Механик хэрэгтэй, цахилгаан хэрэгтэй, электроник хэрэгтэй. За, эдийн засагч хэрэгтэй те, бүх төрлийн мэргэжил хэрэгтэй. Тэгэхээр өөрийнхөө аль нэг сонирхож байгаа дуртай юмыг барьж аваад техникийн чиглэлээр, инженерийн чиглэлээр та бүхэн зоригтой сураарай. Яагаад гэвэл орон зай байна. Энэ хэдэн үйлдвэр зэрэг зэрэг ашиглалтанд орно. Монгол оронд бүтээн байгуулалт өрнөнө. Энэ бүтээн байгуулалт яг энэ цаг мөчлөг ирж байгаа байхгүй юу? Энэ цаг үе дээр та бүхэн хувь нэмрээ оруулаад үсэрж ороод тэгээ бүгдээр ингээд үзүүлээд өгмөөр байна. Монголчууд чаддаг, Монгол инженерүүд бол энэ бүх бүтээн байгуулалтыг хийж чадна. Тэр байгаа орон зайд та ирж өөрийнхөө байрыг эзлэх хэрэгтэй байгаа шүү. Тийм болохоор мэргэжлээ зоригтой сонгоод хүссэн чиглэлээрээ хичээгээд яваарай гэж хэлье да. Thank you. Great. Thank you. Whatever position. Би хагас арз юу болж юм даа те. Тэрэн дээр очсон. Аа, аль дээр сууна? Тэр энэ.